За энэ төрийн хэмнэлтийн хуулийн хэрэгжилтийн тухай яригдж байгаа л хэрэгжилт болоод өөрчлөлтийн талаар. Яг энэ дээр би ажлын хэсгээс нэг асуулт авах гэсэн. Ер нь бид нэр төрийг хэмнэнэ, ер нь төрийн өмчийг жижигрүүлнэ, төрийн оролцоог бууруулна гэдгийг бид нэр өнгөрсөн хугацаанд маш их тийм механикаар ярьдаг. Одоо шууд төсвийг нь тэдээр танаад ингээд. Тэгэхээр энэ хуулийн үзэл санаа болоод энэ хуулийг хэрэгжилтийн явцад дахиад энэ хуулийн өөрчлөлтөн дээрээс би нэг зүйл асуух гэж байгаа нь ер нь нэг юм механик зүйлээсээ илүүтэйгээр яг одоо нэг шэр гэдэг нэг юмыг хуваалцдаг нөөцийг дундаа ашигладаг төрийн байгууллагууд зөвхөн төр гэлтгүү төр хувийн гэвчл олон зүйлүүд Монгол улсад байгаа нөөцийг яаж үр дүндээ ашиглах юм. Одоо жишээ нь төрийн байгууллагууд бүгдээрээ өөр өөрийн өмч хөрөнгө данхар олон олон зүйлүүд бараг л спорт зал автобазаас эхлээл баахан олон зүйлүүд байдаг. Тэр хуваалцдаг харилцаа техник технологийн дэвшил. Дахиад дээрэс нь тэр төрийн бус байгууллагуудад гэрээтээр одоо ажил яаж шилжих энэ бүгдийн цаанчил төрийн өмчийн болоод энэ Монгол улсын өмчийн тэр ашиглахчдүүлийн коэффициент олон зүйл энд яригдах ёстой байх. Тэгэхээр бид нар ерөөсөө л нэг юм төрийн хууль, төсвийн хууль, хэмнэлтийн хууль эндээс ингэж хасаж тайрна. Тэр нь механик, магадгүй хэрэгтэй зүйл ч энэний цаанд харагдсан байгаа учраас одоо энэ ярьж байгаа энэ унаа машинаас эхлээд энэ олон зүйлүүдийг яриад байна л. Тэгэхээр тэр нэг технологи менежментийн дэвшил хуваалцдаг, шеэрлдэг тэр олон зүйлүүдийг энэ хуулийн хэрэгжилтэнд та бүхт ямар дүгнэлттэй байна вэ? Кэрхэн яаж цаашдаа төрийн энэний цаанд чинь төр болоод олон нийтэд төрийн одоо үйлчлэгээ олон зүйл эрүүл мэнд боловсруулалтаас эхлээ төрийн үйлчлэгийг бүгдэд иргэдэд хүргэх асуудал энэ цаанд тавигдаж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ зүйл дээр одоо яг ямар дүгнэлт одоо та бүхэнд энэ хуулийн төслийн одоо ажлын хэсгийнхэнд та бүхэнд байна вэ? Бид нэр хэрхэн яаж зөв зүйтэй үр дүнтэйгээр хэмнэх юм? Энийн дээр ямар одоолох чиглэл байгаа вэ? Энийгээ хуулцаач. За Барсруугийн баасанд орж засгийн газрын эрх газрын дэд дарга бөгөөд засгийн газрын хяналт хэрэгжүүлэх газрын дарга 82. За цогтгэрэл гишүүний асуултанд хариулъя. За төрийн хэмнэлтийн тухай хувьд бол яг саяын цогтгэрэл гишүүний хийсэн цогцолт бол наривчсан цогцолт л байхгүй. Гэхдээ та бол их чухал асуудал хөндөж байна. Жишээ нь засгийн газрын зүгөөс бол энэ асуудлаа нилээдгүй олон ажлуудыг хийж гүйцэтгэж байгаа. Жишээ нь засгийн газраас 2023 оны 340 дугаар тогтоол багтлагдсан. Энэ тогтоолын үрэнд бидний төрийн зарим чиглэлийг ер нь хувийн хвшилтэйгээ хэрхэн яаж хамтарч ажиллах юм. Энэ тал дээр нэлээдгүй ажлуудыг хийж байгаа. За мөн өнгөрсөн 2023 онд бол засгийн газрын хяналт хэрэгжүүлэх газраас хөдөлмөр нийгмийн хамгааллын яам дээр процессын дахин инженерчлэгийг энэ салбарт хийсэн анх удаа. Яг энэ дээр юу харагдсан гэхээр яг нийгмийн хамгааллын салбар дээр одоо энэ харьяа агентлагууд нь яг тийм дундын офис буюу яг таны хэлж байгаагаар тийм шэр офис маягаар яг энэ үйлчлэгчнүүдэд иргэндээ хүргэдэг болтой. Жишээ нь сонгон арханд дүрэг дээр. Сонгон арханд дүрэг дээр ягаад салбар салбарын өөр өөр агентлагууд дээр одоо өөр өөр үйлчлэг хийгээд байгаа юм байна. Ягаад иргэд өөр өөр агентлагууд одоо халамж дээр нэг очиод, нийгмийн даатгал дээр нэг очиод, тий, хүүхэд хамгаалалт дээр нэг очиод. Энийн оронд яг иргэн нэг төв дээр буюу нэг офис дээр ирээд яг энэ нийгмийн хамгааллын салбарын энэ үйлчлэгчнүүдэд авчдаг. Ийм байдлаар бид нэр процессын дахин инженерчлэгийгээд засгийн газар танилцуулаад холбогдсон шийдвэрүүд нь гарсан байгаа. Одоо мөн энэ 24 он засгийн газраас эрүүл мэндийн яам, байгаль орчны яам дээр ахаад процессын дахин инженерчлэг хийж байгаа. Яг энэ процессын дахин инженерчлэгийн хүрээнд хийхэд яг энэ дүгнэлтэн дээр яг таны хүндэж байгаа энэ одоо шэр офис буюу энэ дундын офис энэ асуудлууд болоо гэж шийдэгдэж байгаа. Явандаа засгийн газар бол хаана хүн амын нэгтршил их байна, хаана хүн амын нэгтршил дунд одоо нийгмийн ямар үйлчлэгээний хэрэгтэй шаардлага байна гэдэг дээр одоо тэр процессын дахин инженерчлэгийн хүрээнд онж тогтоогоод эннийхээ дагуу засгийн газар зүү шаттай арга хэмжээ авах ажлууд хийгдэж байгаа цогтгэрэл гүшүүнэ. Засгийн газар дээр яг энэ төрийн хэмжээс гадуур энэ нөөрэө яг нөгөө хэрхэн яж үр ашигтай байх юм? Иргэдэд түргэн шурхаа төрийн үйлчлэгийг хэрхэн яж үзүүлэх юм гэдгээр зорьж байгаа. За гүшүүд асуулт асууж хариулт авч дууслаа. Одоо